Хүний эрхийн үндэсний комисс ирж байгаа нийт өрөвдөл гомдлыг бүгдийг нь авч үзвэл за хөдөлмөрлөх хэрэг зөрчигд явдал хоёр дахь гол эрхийн асуудал болоод байгааг мэрэгчлэнүүд хэлж байна. Манай нийгэмд нууцлаг боловч хурцаар тавигдах асуудлуудын нэг болоод байгаа энэ сэдвийг далд биш ил болгох цаг хэдийнэ олсон гэж гадны мэрэгчлэнүүд үзжээ. Байнгын ажлын байранд хөдөлмөрийн гэрээ заавал байх ёстой ч огт гэрээ байгуулдаггүй туршилтаар цалингүй ажилуулдаг хөдөлмөрийн мүлчлэг хийдэг хувьвшлиг олон нийтэд нээлттэй зарладаг олон улсын тогтолцоонд Монгол улс шилжихэн зүйтэй гэж манай улсад олон жил судалгаа хийсэн гадны мэрэгчлэнүүд үзжээ. Сүүлийн үед бол ямар хандлагыг тодорхойлоод байгаа вэ гэхээр ерөөсөө бизнесийн байгууллагууд хариуцлага тооцох гол арга нь бол ерөөсөө тухайн бизнесийн байгууллагын зах зээл юм байна гэж л харж байгаа байхгүй. Ямар ч төрлийн хяналт 5 цаасаар торгох тийм ээ үйл ажиллагааны хязгаарлах төрлийн янз бүрийн хян шалгалт орох энэс илүүтэйгээр энд иргэдэд энэ байгууллага бол хүний эрхийг зөрчдөг байгууллага юм аа тийм ээ ийм зөрчлийг гаргалаа гэдгийг хэл болгоод өчтдөг. А тэгэхээр иргэд буюу зах зээл өөрсдөө хүний эрхийг зөрчдөг аж ахуйн нэгж байгууллагын бүтээгдэхүүн үүсгийг ахаа олчдөг. Тийм одоо юу гэдгийг хандлага олон улсын туршлага бас байгаад байгаа. Монгол улс ч гэсэн энэ асуудал одоо яригдаад эхэлсэн. Бизнес хүний эрхийн хүрээнд бол ер нь бол хүний эрхийг зөрчдөг бизнесийн байгууллагыг дэмжих байли. Тэ тэр байгууллагын үйлчлэгийг хутдаж авах байли. Тэ тэр байгууллагын бүтээгдэхүүнийг авах байли. Тэр байгууллагаар үйлчлүүлэх байли. Гэдэг ийм хандлагуудад гарч иж байгаа. Хүн бүр хөдөлмөрлөх ажлаа чөлөөтэй сонгох, хөдөлмөрийн шударга аятай нөхцлөөр хангуулах, ажилгүйдлээс хамгаалуулах эрхтэйгээс гадна хөдөлмөрлөж байгаа хэн боловч хувийн болон ам бүлийнхээ ахуй амжиргааг хүний зэрэгтээ авч явахд хүрэлцэхүйц хийсэндээ таарсан, хүртээмжтэй шан хөлс авах эрхтэй гэж хүний эрхийн түгээмэл тунхаглалд заасан байдаг. Гэвч нийгмийн эмзэг байдал ядуурал ажлын байрны хомсдлоос олж хүн өөрийн хүслээр ажиллах боломж нь хязгаарлагдмал байгаа юм а. За нэг байгууллагын үйлчлэгч эсвэл дэлгүүрийн худалдагч хийхэд хүртэл дээд боловсралтай гэж өндөр шаарлалт тавьж байгаа энэ үед ажил олж хийх нэг тийм ч амар зүйл биш ээ. Яг энэ байдлыг овчнор ашигладаг хувийн хвшлийн байгууллагууд олон бий. Хувийн хвшлигт ажиллахад их хүндрэлтэй шүү дээ. Тэр нийгмийн даатгалынхаа юг өгөхгүй, нөгөө татварынхаа мөнгө өгөхгүй. Тэрийг буруу бүглэнэ. Тийм юм зөвшөлтөд л гардаг шүү дээ. Хувийн хвшлийг ер нь хяналт тавьж чадж гин гэж та бодож байна уу? Чадахгүй. 100% чадахгүй шүү дээ манай. Хэзээч үгүй. Олигтойхан ажлын байран дээр ажиллая гэвэл өндөр боловсралтай, ур чадвараараа хэнийг ч дагуулахгүй байх. За эсвэл монголчуудын хэлдгээр том танилттай байх шаардлагатай болчихсон гэж үзэх хэрэгд олон байна. Гудамжаар алхаж байгаа 3 хүн тутмын бараг 2 нь ингэж хариулж явах юм аа. За үнэхээр ч өнөө цагт ажилгүйдлээ аргалт 2 зэрэг өсч алиалнаасаа ч хоцролгүй зэрэг шахуу дахиж байгаа нь үүнтэй ч бас холбоотой үзье. Хувийн хвшлийнхэнд хяналт тавих төрийн бодлого дутагдж байгааг иргэд хэлж байна. Гадны мэрэгчлэнүүдийн зөвлөснөөр дэлхийн олон улс хүний эрхийг зөрчдөг хувийн хвшлийнхнийг ил болгодог энэ зарчмыг баримтласнаар хариуцлагагүй хөдөлмөрийн мүйлчлэг хийдэг хувийн хвшлийнхэн аяндаа зах зээлээс шахагддаг байна.